цун залгуулсан атап хүний хүртэн хүлээдэг эвгүй баримтууд цувралын цоо шинтхэн дахины дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та нарын зарим наах удаа үзэж байгаах тэрхүү хүмүүс танилцуулахад эвгүй баримтууд цувралаад ердөө интернет сонин хацралтай тий эвгүй гэсэн нөх хүмүүсийн яриад байдгүй аль болохоор тиймэрхүү мэдээллүүдийг түүгээд гоё имплээ зэгцлээд ярилцдаг байгаа. Энэ удаагийн дугаараар ярилцах баримтууд гэсэн нэлээ сонирхолтой тийм зарим бүр нэлээ сүүл үед бүр буужинж байгаа юм мэдээлүүд аа. Магадгүй та сонсож амжаагүй байх. Тэмүүн түүнээс гадна өмнөх дугаар дээр бас хэдүүлнийх нь дуусгаж амжаагүй нэг зүйлс байгаа. Нэг аппликейшны оо үнэн эсвэл худлаа гэдэг нь олох тэрхүү оо аялалтаа 1000 манай зурглаач залуу битэр гарсан. Энэ удаагийн дугаараар бас хөрхөн уртуулж магадгүй тийм учраас идчих юм ойртуулад гоё харагшаа тухал суугаад тэгээд дууслан үзээрэй. За тэгээд шууд эвгүй баримт руугаа орцгоё. Аялал гэдэг бол хүмүүсийн урд өмнө мэдрээгүй цоо шин дуршлагыг мэдрэх хамгийн тохиомжтой арга үйл. Урд өмнө хизээж очиж байгаагүй газар руугаа явж зурга ахуулж цагийг хөвгөлтөө өнгөрөх дургуй хүн гэж ховрол байх. Гэхдээ мэдээж үүнд хязгаар гэж би. Дэлхийн хаанч байсан 100% баталгаатай аюулгүй орон гэж байхгүй тийм үү? Гэхдээ хүн гэдэг маш сониуч амьтан. Сониуч зандаа хөтлөдөн цааш явсаар харамсалтай бөгөөд хамгийн нууцлаг ботсон үйл явдлуудын нэгийг та бүхэнд хүргэх гэж байна. За тэр одоо хэд үл юуны талаар ярьсан. Тэгэхээр та нар мэдчихэж байгаа. Ерөнхийдөө Европ болон Европын улс орнууд болон Америк бол жуулчлаараа дэлхийд олон нэгэн дээвүр ордог. Тэгэд энэхүү жуулчлалын салбарыг зочроосон гэх юм уу нэгэн үйл явдлын талаар хэдүүлээ ярилцах гэж байна. Тэгэд энэхүү үйл явдал бол маш их одоо мөрн олдсон ч гэсэн айгүй тийм учир битүүлэг эцгийн хариун гараагүй тийм айгүй тийм нууцлаг хэрэг байгаа. Тэгээ би бас аль болохоор бас нэлээд ухаж их дажгүй судалгаа хийсэн. Тэгэд хэдүүлээ бас нэг бодлын ингээд энэхүү хэргийн учрыг олох гээд хэдүүлээ оролдъё тийм үү. За энэхүү хэрэг бол хоёр эмэгтэй Нидерланд жуулчин тохиолдсон явдал байгаа. Энэ хэргийн учрыг олоход бас тус болох гэсэн үгнээсээ товчхон танилцуулъя. За эхний жуулчны нэр бол Лизанд Фрун гэдэг нэртэй байгаа. 1991 оны 9 сарын 24-нд төрсэн. Спортлог тэр дундаа волейболын спортоор хичээлддэг. Тэгээ өөрөө аадал явдал дуртай. Тэгээ шин дуршлаг хөрөнгөлүүлэх болон шүхрээр үсрэх дуртай гэсэн байгаа. За хоёр дахь эмэгтэй жуулчин бол Крис Крэмер гэдэг нэртэй байгаа. 92 оны 8 сарын 9-нд төрсэн. Нидерландстаа урлаг судлаар төгссөн. Тэгээ ерөнхийдөө хоёр найз бол ижил сонирхол ихтэй. Тэгээ хоёулаа бас аялах дуртай байсан байгаа. Тэгээ хоёр охин яасан бэ гэхэлээ коллеж төгсөөд тэгээ дараа нь хамтдаа байр түрээслээд өмнө ерөөсөө очиж үзээгүй тийм шин газар руу аялалд явхаар шийдсэн байгаа. За тэгээ яасан бэ гэхэлээ мэдээж аялалд явхад тул мөнгө хэрэг болно. Тэгээ мөнгөө цуглуулахын тулд коллеж кафед ажил хийгээд 6 сар мөнгөө цуглуулсан байгаа. За тэгээ мөнгөө цуглуулчаад хайшаа явхаа шийдэхдээ Панам гэдэг улсыг сонгосон байгаа. За Панам гэдэг бол та нарын зарим мэдж байгаа Мексикээс урагшаа одоо өмнөд хойд Америкийн голтон байдаг уулц. Тэгээ манай хоёрын зорилго нь юу гэсэн мэхлээр өөртөө спан хэл сурдаг байсан. Тэгээ пана спанер ярьдаг учраас спан хэлээ цаашруулан гараа одоо хүүхдтэй ажиллах сайн дурын ажилд бас ажиллах гэсэн юм зорилгоудтай. Тэгээ мэдээж үгдийн шин дуршлаг, шин хүмүүстэй танилцах, шин газар очих юм одоо ерөнхийдөө ийм зорилготой панамыг сонгосон байна. За тэгээд эцсийн яасан мэхлээр 2014 оны 3 сард ерөнхийдөө аялал бол бэлэн болсон байгаа. Энэ бүх үйл явдал 2014 онд болсон явдал. Одоогоос 6 жилийн өмн ч юм уу, тий. Тэгээд 2014 оны 3 сарын 15-нд Панам дээр буусан байгаа. Энэ цаг юунууд бол аюу дараа нь аюу хэрэг болно. Тийм учраас бас анхаараарай. За тэгээд Панам дээрээ ерөнхийдөө эхний 2-7 хоног бол аюу гоё өнгөрсөн байгаа. Шинэ хүмүүстэй танилцаа, цагийг хөвгөлтөө өнгөрөөгөө, тий. Хилээ давтаад шинэ найзтай болоод ерөнхийдөө л оюутан одоо залуу хүний аялал ямар байдгүй яг л тэр шуумаар болсон байгаа. За тэгээд 3 сарын 29-нд богэд ирнэртэй одоо жижиг уулархаг доснор руу очиж одоо хост фамили гэж ярьдаг те. Хост фамили гэхлээр юу гэсэн үг вэ гэхээр гадаад байдаг оюутнууд сайн мэдж байгаа. Ерөнхийдөө нэг гэр бүлт одоо үнгүү дийлэн хүйд үнгүү байрлаж одоо тухайн улсын соёлтой танилцдаг гэсэн үг. Одоо яг нэг айлд байрлаад одоо Европ гэсэн бас хост фамилиуд аяих байдаг. Тэгээд залуу хүмүүсийн хувьд ч айгүй ашигтай. Ерөнхийдөө нэг айлд үнгүү байрлаад одоо гэр оронд нь тотхын байвал туслаа. Тэгээд ерөөдөө хамт одоо илүү соёлтой танилцаа гэж байрлаж болдог. Тэгээд хоёр охин бол тэр нэг айл яг нэг сар болох юм зөвшөөрлөөр орцсон байгаа. За тэгээд мэдээ зүгээр байхгүй одоо нөгөө сайн дурын ажиллаа бол яг тэр айл байрлан гараа хийх ёстой байсан байгаа. За тэгээд ерөөдөө бүхдүү цайхан үргэлжлүүлсэн байгаа. Бас өөр
сайн дураар ирсэн оюутнуудад танилцаал, ажиллаа хийгээл, хилээ сураал те. Тэгэд асуудал гараад хэлсэн байхлаа 4 сарын 1-нд нь яг тэр аюу гой байгальтай хэсэг байд юм байна. Яг тэр хэсрүү очиж одоо шинэ газар үүсэх зорилгоор явсан байгаа. За тэгээд яасан бэхээр манай хоёр нэг Испан эрэгтэй хүнтэй одоо гайд хийх, хүртэж хийлгэх нэг Испан эрэгтэй хүнтэй ярилцсан байгаа. Тэгээд тэрхүү Испан хүн бол тухайн газрыг бол гайгүй мэддэг дуртай байсан байгаа юм л та. Гэтэ одоо хүртэл энэ хүн Испан хүний нэрийг нь бас нууцлалт юм байна. Гэтэ та нар ерөөхдөө яг энэ хэрэгний сүүлэр яагаад энэ хүний нэрийг бас нууцлалныг ойлгоно. Энэ зүг бол бас жоохон сонирхол. Та нар бодоод үзтээ ингээд хоёр эмэгтэй чуулчин газраа сайн мэдгүй. Тэгээд хөтөч яг өөрт нь ингээд санал болгохоор тэр хүчийг авахгүйгээр зөвхөн хоёулхна тэр мэдгүй газар руугаа явахаар шийдсэн байгаа. Тэгээд үүнээс гадна нэмэлт бол тухайн газар бол тийм амар шигүү аймаг ихтэй жалар ихтэй ер нь тийм ном ногоон одоо төөрхөд амархан газар байдаг шүү дээ. Тийм газар байсан байна. Дээрээс нь нэлээд хөдөлгөөнтэй хүн явбал 3-аас 5 цаг алхаж очихдээ бас хөөрхөн зайтай газар байгаа та нар харж байгаа. За тэгээд 11 цагийн үед тухайн байрлаж исэн гэр бүлийн нохоо блүү гэдэг нэртэй нохоотой хоёр охин гуруулаа яг аялдаа гарсан байна. Тэгээд ингээд аялд гарахдаа бол аюу хөнгөн хуцлаад нэг жижигхэн үүрэгчтэй үүрэгчэн дотор ойр зур юм аа хийл явсан байна. Ерөөсөө тийм нэмэлт хоол одоо хувцас авч авахгүй хэдвэл өдөртөө буцаж ирнэ гэдэг нь ойлгомжтойгоор тгийж гарсан байгаа. Тэгээд тэр гурван айлд гарчаад дараа нь яасан бэлээ тэр өдөр нь зөвхөн нохоонд ганцаараа буцаж ирсэн байгаа. За тэгээд маргааш нь яасан бэлээ нөгөө дурслахтай Испан хүчинлаар ирсэн да. Тэр хүчтэй уулзахтай цагтаа хоёр охин ирээгүй байсан байгаа. Тэгээд нэг хатралтай юм цаг тохирчоод өөртөө хүчгүйгээр явцсан. Тэр хэдээ алгуулсан байгаа. Тэгээд түүнээс гадна тэр сайн дур үйлд оролцож байгаа бусад оюутнууд хилнийх нь хичээлийн бусад залуучууд нь хоёр охины ирээгүй анзаарсан байгаа тухай үед. Хиндэ бол хүмүүс нэг сандралтайг байгаа. Яа гэвэл хоёр насанд хүрсэн эмэгтэй тэгээд магадгүй төлөвлөгөө өөрчлөгдсөн байх, магадгүй өөр тийш явсан байх гэдэг ч юм уу те. Тэгээд дараагийн өдөр болоход октоос ямар ч одоо зураг байгаагүй. Тэгээд хүмүүс бол за ямар нэгэн юм л байдал бишгүүцэн байна гэж ойлгоод Нидерланд гэр бүл рүү мэдгдсэн байгаа. Тэгээд гэр бүл мэдгэд бол нэлээд цочортсон байгаа. Яа гэвэл ерөнхийдөө уг нь бол гэр бүлийнхэн дээр аюу холбоотой байдаг. Тэгээд айл гарснаас хойш ганц ч одоо холбоо байхгүй бүр ор зураггүй алгуулсан байгаа. Тэгээд 4 сарын 3-нд яасан бэ гэхээр нөгөө дуршлагын Испанд хөтчөөр орхиод холбоодуулаад тухайн нутгийн иргэдтэй хамт одоо самналт одоо хайлт хийсэн байгаа. Тэгээд хайлт хийж хахад бас л одоо ямар ч уул мөр сураг юу ч олдоогүй яг л зүгээр ингээд агаар хамгарсан юм шиг алгуулсан байгаа. За тэгээд 3 хоногийн дараа 4 сарын 6-нд яасан бэ гэхээр Панамын үндэсний иргэний хамгаалалт агентлаг бүр мэрэгжлийн хайлт хийлүүлсэн байгаа. Үнэрч нохоонуудтай тийм тусгай гаргаад бүр мэрэгжлийн саналт явуулсан байгаа. Тэгэд энэхүү хайлт бол үүнээс цааш 10 хоног өнгөрсөн байгаа. 10 хоног маш идэвхтэйгээр охтуудыг хайсан ч ямар ч уулмөр олдоогүй. Хоёр охины харсан гэрч байхгүй, ямар ч уулмөр байхгүй. Одоо уусан усны сав юу ийцэн хол юу гэдэг тий. Юу ч байхгүй зүгээр ингээд орт бас алгуулсан байгаа. Тэгэ үүнээс цааш өдөр хоног өнгөрөх тусам ихтгэл найдвар алтарч Европ даяараа энэ хоёр охины талаар бол бүр санаа зовж хийсэн байна. За тэгэд яасан гэхээр эцэст нь 6 сарын 14-нд алгуулснаас 17 хоногийн дараа охтын алга болсон газрын ойролцоо тухайн нутгийн иргэн эмэгтэй дээд хөхөнгийн цүнх олоо цахирандаа өгсөн байна. Тэгээд тухайн цүнх бол хоёр охины нэг Лизаны цүнхтэй ойролцоо цүнх байсан байна. Тухайн цүнх олдсон тэр Рио Калибра гэдэг газрын ойролцоо тэр газар нь хоёр охины очих ёстой байсан газраас 12 цагийн зайтай, нэлээд зайтай газар байсан байна. Тэгээд тэр цүнхийг олсон нутгийн иргэн эмэгтэй юу хийсэн бэ гэхээр яг тэр цүнх олдсон газар өмнөх өдрлөө ямар ч цүнх байгаагүй гэдэгт бол итгэлтэй байсан байна. Тэгээд цагдаагийнхан олсон цүнхийг шалгаж үзэхэд цүнх бол хоёр охины нэг Лизаны цүнх гэдэг нь батлагдсан байгаа. Тэгээд хамгийн гашраа нь юу вэ гэхээр доторх одоо цүнх доторх эд зүйл ерөөсөд тийч гимтээгүй байдалтай олцсон байгаа. Тэрхүү цүнх дотор байсан эд зүйлсээс танилцуулахад хоёр охины гар утас, Лизаны гадаад пассворт $83 болон Лизаны камер, хоёр бүхний даруулга болон хоёр нүдний шил, тэгээд савтай ус зэрэг олцсон байна. Тэгээд цагаан бол юу гэж үздэн бэлээр энэ дотроос бол ямар нэгэн уулмөр олдох ёстой тий гар утас дээрээс нь камер гэтлийн зүйлсийг бол ухах юм ба нэлээ юм байх ёстой гэж үзээд нэлээд судалгаа хийсэн байна. Тэгээд утсыг шалгахад юу болсон бэлээр
хоёр охин аялалд гарснаасаа хойш хэдэн цагийн дараа тусламжийн одоо яаралтай тусламжийн дугаарууд руу залгаж холбогдох гэж оролцсон байгаа. Тэгээд чинь 112 гэсэн дугаар руу, энэ бол олон улсын онцгой байдлын дугаар. Тэгээд энэ дугаар руу 16 цаг 30 минутаас Кристийн iPhone-оос, дээрээс нь 19 цаг 51 минутаас Лизаны Samsung Galaxy утаснаас энэ хүү 112 гэсэн дугаар руу залгах гэж оролцсон байгаа. Дааж түлжээ байхгүйсэн учраас холбогдож чадаагүй. Тэгээд дараагийн 2 хоног буюу 4 сарын 2-нд болон 3-нд бас адилхан одоо энэ тусламжийн дугаарууд руу залгах гэж оролцсон байгаа. За тэгээд 4 сарын 4-нд нь Кристийн iPhone 2 удаа чинэг биш сүлжээ шалгахын тулд ассан байгаа утастай. Тэгээд 4 сарын 5-нд нь Лизаны гар утас одоо Galaxy сүлжээ шалгаж асаа тэгээд чинэг дуусаад ерхэд унтарсан байгаа. За тэгээд нэг хэцэлтэй зүйл нь юу байсан бэ гэхээр 4 сарын 5-наас хойш Кристийн iPhone-ийн PIN кодыг нь буруу оруулаад асааж чадаагүй. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр мэдээж хин нэгэн гадны хүн энэ утасыг өөртөө байлгаж исэн гэж болохгүй. Эсвэл хоёр охины нэг нь нөгөө охин боёо Лизан бас PIN кодыг мэдхгүй оруулах гэж оролцсон байж болохыг гэсэн таамууд гарч ирж байгаа. Тэгээд тэрхүү утаснаас 4 сарын 7-оноос 4 сарын 11 хүртэл 77 удаа сүлжээ шалгах гэж байсан байна. За тэгээд дараа нь 4 сарын 11-ний 10 цаг 56 минутаас сүлжээ шалгасан байгаа. PIN код хийгээгүй. Тэгээд хамгийн сүүлд тухайн өдрийн 11 цаг 56 минутаас нэг удаа асаад тэгээд утас унтарсан байна. Тэгээд хэдүүлээ ингэж үзэх юм бол хоёр утаснаас нийт 7 удаа дуудлага хийхснийх нь зөвхөн нэг нь амжилттай болсон ч гэсэн тэр нь 1 секунд холбоо аваад тэгээд унтарсан байна. Өөрөөр хэлбэл октод аялал гарсан өдрөөс ахуулаад 10 хоногийн турш таар боддоо бүл бүтэн 10 хоногийн турш тусламж ирсэн байна. За тэгээд гар утасны хувьд бол иймэрхүү. Тэгээд үүнээс гадна камер дээр, бичлэгний камер дээр зурнууд авсан байсныг одоо би танарт бас харуулъя. За тэгээд аялал гарснаас хойш ихний зурнууд нь ерөөхдөө бүх зүйл хэвэн байсан. Охтууд бол нэг жаргалтай газар үзээд зураг авахуулаа тий. 4 сарын 1-нд авсан зурагнууд. Тэгээд ихний өдрийн зургийг ажиллах юм бол очих ёстой газраасаа хаашаа явсан зурагнууд байсан байна. Жишээ нь сүүлийн зургуудын нэг нь охтын нэг нь чулуун дээр зогсож байгаа тэр зураг бол очих ёстой газраасаа цаашаа нэг цаг явсан байгааг зааж байгаа. Тэгээд хүмүүс үзэж байгаа бол яг энэ одоо зурагнаас хойш тэр чулуун дээр ахуулсан зурнаас хойш судал үүсгэн гэж үзэж байгаа. Тэрний хэвчлээ зүйл нь юу вэ гэхээр энэ зурагнаас хойш зураг авахгүй байжгаад 4 сарын 8-ны шөнийн 1 цагаас шөнийн 3 цаг хүртэл 9-с дээш удаа зураг авсан байна. Өөрний зурган дээр болохоор тийм улаан тэмдэг оо чулуун дээр ургамал дээр тавьсан зүйл байсан. Тэгээ зарим хүмүүс юу гэж үзсэн гэхээр магадгүй охтууд буцаж явах гэрлүүгээ буцах харих замаа ингэж тэмдгээр тэмдсэн байж болох юм аа гэж үзчихсэн. Тэгээ өөрний магадгүй хамгийн эвгүй зураг нь юу вэ гэхээр Крисин одоо хоёр охины нэгийнх нь толгойны зураг байсан. Тэгээ зураг болохоор маш ойрхоноос авсан зураг байсан учраас яг одоо тодорхой хэлэхэд аюу хэцүү байсан. Тэгээ цаадаахаас бол яг бүх зургууд бол ил болоогүй дээ ил болсон хэдэн зургийг бол хэдүүлээ сая арт ярилцлаа. Бид нар харах үед авсан зургуудыг хүмүүс зарим үс юу тайлбарсан мэхлэр магадгүй тухайн үед гэрэл айгүй хязгаар гэрлийн одоо харах орчин хязгаартай байсан учраас охтууд замаа харахын тулд камерны спичний гэрлэр харсан байж болох юм а гэсэн бас санаа байсан. А өөрний санаа байсан юу вэ гэхээр магадгүй охтууд ямар нэгэн амтанг үргэх гэж те өөр ямар нэгэн одоо зэрлэг амтан ч юм уу те үргэхийн тулд бас гэрлийг ашигласан байж болох юм а гэж ярьсан зүйлсийг би уншсан. Тэгээ өөрний магад юу гэсэн мэтэр охтууд духтамж ярьж одоо хол байгаа хүмүүсийг харах зүуднээсээ гэрэл асаа зураг дарсан байж болох юм а гэж бас ярьсан байсан. Энэ бас айгүй бодтой магад гэж бодож байна. За тэгээ цагдаа нар юуг анзаарсан мэхлэр зураг одоо ингэж дард явах явцдаа зургнуудын голд нь нэг зураг бүр зорж устсан
харагдсан гэж байгаа. Та нар боддоо ингээд бүх дурнууд байгаа тийм харах үед авсан, гадар авсан 90 гаруй зураг байсан мөртлөө яг тэр зургууд дундаас нэг зураг дутуу байсан байгаа. Тэгээ энэ зураг болохоор 4 сарын 8-ны нөгөө шүн авсан зургууд дунд шүний 1 цаг 30 минутаас 0509 гэсэн дугаартай яг нэг зураг бүр устсан байгаа. Тэгээ та нар боддоо хэрвээ охтууд өөртөө зураг устгасан бол тэр олон одоо хэрэггүй гэж хэлж болохоор зургууд зөндөө байсан. Тэгээ явж явж яг тэр шүний одоо тэр шүний 1 цаг 30 минутанд авсан зураг яагаад устгагдсан байх вэ? Яг энэ зурган дээр магадгүй гол хэргийн эзэн гэх юм уу те хэрэг хэргийн эзэн байвал тэр хэргийн эзэн гарсан байх магадлалтай гэж цагдаа нараа үзээд тэр зургийг сэргээх маш олон арга ашигласан боловч ерөөсөө чадаагүй. Тэгээд нэмэлт сонирхолтой зүйл нь юу байсан бэхээр цагдаа нараа үзэхдээ тэр зургийг яг зорж компьютероос устгасан байх магадлал нь маш өндөр гэж хэлсэн байна. Тэгээд энхүү цүнх олноос хойш бол дахиад бүрний эрэл хайгуул явуулсан ба ерөнхийдөө бас охтуудын зарим явсан гадруудыг харж байна те зургийг харчлаа. Тэгээд одооний дахиад нэг хайлт хийгээд үзье гэдэг дахиад нэг эрчимтэй хийсэн байгаа юм л та. Тэгээд энэ зургийг оруулахгүй мэдэхгүй байна. Тэгээд хэрвээ эвгүй юм үзэх жоохон эвгүйрэхдэг хүмүүс 10 секунд хүлэгчээрээ энэс хоошоо. Тэгээд үүнээс цааш 6 сарын 19-нөөс нь цүнх олцсон гадраас хоол гүйхэн өөр нэг гадраас хоёр охины нэгнийх нь аарцгны яс нь олцсон байна. Тэгээд түүнээс гадна өөр нэг эвгүй зүйл юу байсан гэхэлээ аарцгны яс олцсон газрын ойролцоо хоёр охины нэгнийх нь хөл нь өмс гуталтай хамт тасарсан байдалтай олцсон байна. Тэгээ хөлнөөс олцсон мөр нь юу байсан бэхээр хатгалттай зүйл нь юу байсан бэхээр амтны хатсан орон хатсан шүдний орон байхгүйсэн байгаа. Тэгсэн мөртлөө айгүй тэрхэн тасалсан ямар нэгэн төхөөрөмж эсвэл зэвсэг ашиглаж татсан гэдэг нь бол тодорхой байсан. Тэгээ дараа нь хүмүүс шалгахад бол аарцгны яс нь крисих тасарсан хөл Лизаных байс нь бол татсан байгаа. Тэгээд түүнээс цааш төд удалгүй өөр бусад ясны хэсгүүд олдож эхэлсэн байна. Нийт 33 одоо жижиг яс олцсон бөгөөд тэрнийх нь 28 Лизаны зүүн хөлнийх нь яс байсан гэж байгаа. Тэгээд хоёр охины олцсон яснууд нь нэг хашгалтай зүйл нь юу байсан гэхээр Лизаны одоо олцсон яс нь дандаа амьдтайгаа одоо биенийхээ хэсэгтэйгаа гэсэн мөртлөө Крисих нь болохоор бүр албаар өнгөлж цэвэрлсэн гэдэг нь шүү дээ. Яг тийм яснууд олцсон байгаа. Тэгэхээр хоёр охин бол магадгүй өөр орчинд бичлэг гэмтсэн ч юм уу те тийм байх магадaltaй гэж бас үзэж байгаа. Гэтэ Крисийн ясыг зөрүүд ингэж цэвэрлж өнгөлсөн шалтгааныг ингээ хараад үзэх юм бол магадгүй охтууд ямар нэг одоо маа бүлэглэлийн бүлэглэлтэй таарсан гэж магадгүй мат. Албаар юу гэдэг эд мөрийн байранд үлдээхгүй тулд охтуудын нэг бол биеийг нь бүр ингэж гоожуулж хутсан гэж бас тийм магадл бас байсан. Өөрний сонирхолтой зүйл олдсон нь юу вэ гэхээр түүнээс хойш Аделина Кори гэдэг нэртэй нэгэн сурвалжлагч нийтлээ бичгтээ Панамынхан өөртөө одоо тэр засгийн газар нь өөртөө тэр энэ хайлтанд анхнаасаа сериозны оролцоогүй зүгээр л нутгийн иргэдэг гэж жоохон дайрсан болол ингэж өнгөрсөн гэж байгаа. Тэр нийтлэлээр бичснээс үүний шалтгаан нь юу вэ гэхээр Панам өөртөө аюул жуулч авдаг орн тийм үү. Тэгээд өөртөөхөө орны энэ жуулчлал дотор сөрөг мэдээлэл цацхгүй үднээс Син газар нь өөртөө ингэж нэг дөрөвдө арга хэмжээ аваагүй гэсэн бас гадлага нийтлэгдсэн байсан. Тин харах юм бол 2013 онд охтыг алдсаас өмнө 1.5 сая жуулчин Панам хүлээж авсан байна. Тэгээ нийт жуулчин дунджаар 365-аас 385 доллар дунджаар зарцуулдаг. Дээлийнх нь Америк, Канада, Европоос жуулчд ирдэг гэж байгаа. Тэгээд ингээд хараад үзэхээр охтыг алдсаас өмнө 2 удаа бас жуулчд алга болж ирсэн тийм бол гарч ирж ийсэн байгаа Панамд. Тэгэд энэ бүхэн бол хоёр охиныг алга болохоос болох хүртэл тэгэж их дүүлэнэг бол дидээгүй нь бас сонирхолтой байна. Тэгээд нотлог баримтууд болох цүнх тэр олсон яснуудаас нийт 33 хурууны хээ олцсон байна. Тэгсэн мөртлөө хайлтанд оролцсон хүмүүс нь хурууны хээний бүртгэлгүй учраас бас юу гэдэг нь тэр хэрэг хүн хэрэг хийсэн бол тэр хэрэг хийсэн хүний хурууны хээг нь олоход тууд гарч исэн байгаа. Тэгээд үүн дээр нэмэлт Панамын засгийн газар нь одоо дахиж тэр нотлох баримт дээр ажиллах тэр зөвшөөрлийг өгөхгүй байсан гэж байна. Тэгэхээр та нар харж байгаа засгийн газар нь өөрөөсөө ингэж бас энэ хэрийг аль болохоор хүмүүс нь олоохгүй ингэж
явсан жимсэг бас үйл нас тийм нийтлүүд айгүй олон байсан. Тэгээ охид өөртөө мэдээж тийм хол явах боломж байхгүй, тийм зузаа хувц байхгүй, идэх хол байхгүй, нөөц маш муу. Тэгээ өөртөө бол тийм шийдвэр гаргаагүй гэдэг нь бол ойлгомжтой байсан. Энэ бүхнээс үзэхэд магадгүй Мексикийн картелуд гэж ярьдаг тийм Мексикийн харт амхны бүлэг тийм бүлэгт баригдаад тэгээ тэрхүү хүмүүс нотлох баримтыг устгахын тулд ингэж ятсын биеийг нь гуужуулж ингэж бодис хэрэгэлтэн байж болох юмаа гэсэн бас санаа байсан. Тэгээд нийт үеийн нэмжлэгт охтуудын явсан зам тийм утсан гүүр байсан гэж байгаа. Тэр утсан гүүр дээр бол нутгийн ирээд хүртэл явхаасаа тойрж явдаг. Тэгээд тэр утсан гүүрнэр бол хүмүүс унах магадлал аягүй өндөртэй. Тэгээд зарим хүмүүс үзэж байгаа бол магадгүй охтуу тэр утсан гүүрээр гарахдаа нэг нь унаад бэртэж гимцсэн байж болох юмаа тий. Одоо нөгөө толгоо нь гимцсэн юу байсан ш, зург байсан ш, тэр зурган дээрээс үзэхэд охтууд яагаад юм хоол явсан, яга тэр нэг зураг устгагдсан, тэр зургууд явсан зургууд ямар учиртай вэ, олцсон биений хүүдээс гарсан одоо ойнцхнууд хэмтгэлсэн нэг бодлоо ингээд баггүй эд мөрийн баримтууд байгаа мөртлөө энэ хэрэг бол яг тэр чигтээ ойнцг хэвээрээ үлдсэн. Бидний мэдж байгаа зүйлүүд охтууд ямар ч байсан 10 хоны турш ямар нэгэн гай зовлонтой ухчирсан. Тэгээ тэрхүү зовлон юу байв, гадны хүн байв уу, өөр ямар нэгэн зүйл байв уу, тэгээ бүхэл бүтэн 10 хоногийн турш охтуудын одоо тэр мэдэрсэн айцныг бол танаар төсөөлж байгаа. Энэ бол маш аимштай зүйл. Дин бол зүгээр л нэг хинч өчрийн олоогүй асар том өнсөх. Би таар юу гэж бодож сэтгэлээ бичээрээ өөр өөр тухайн магадлуудаа бичээрээ сонирхолтой зүйл бас гарах гэж бодож байна. За тэгээд дараагийн баримт руугаа орцгоё. Тэргээс одоо бидний ярилцах мэдээллийг та нарын бас нэлээдгүй хувь нь над руу чадар явуулсан төчийн ийм болоод байна шүү дээ. Миний талаар нэг ярилцэл тат хүний ярилцах хэрэгтэй хаа. Нилээ олон хүний сонирхлыг татсан гэж хэлж болно. Энэ бол нилээ сүүлийн үе үйл явдал. Сая 11 сард дэлхийд даяар хамарсан нэгэн маш сонирхолтой үйл явдал гэж хэлж болно. За тэр юу болсон бэ гэхэлэр монолит гэдэг зүйлийн талаар та нарыг зарим сонсч амжсан баг. Тэг өнөөдөр хэдүүлээ энэ хүн монолит гэж юу юм, ямар учиртай, яагаад хүмүүс шуугаад байгаа гэдэг талаар жохон ухаж судалцгаах болно. Тэгэхээр энэ бүхэн хаанаас эхэлсэн бэ гэхлээр хэсэг бүлэг амтан судлаачид Америкийн Юта мужид нистэг хэрэгтэй явж хагаад нэгэн маш сонирхолтой зүйлийг олсон байна. За тэр сонирхолтой зүйл бол мэдээж бидний монолит гэж нэрлэдэг байгаа зүйл өөрөлдөл өндөр гурвалжин урт призм аягийн нэгэн битийг олсон байна. За энэхүү бит бол бас хөрхөн өндөр 3.5 метрийн өндөртэй. Та нар энгийн хүн хажуудан цогссон байгаад хараад бас нэлийн өндөр гэдэг гарч байгаа. Тэгээ хүмүүс нэгэд гайхаж байна. Юу хинч байхгүй хэлсэн зүйл. Юу юм сонин хэлбэртэй төмөр гинэт гараад ирвэ те. Тэгээ шинжээч нэлээд судалж үзсэн дараа энэхүү бит нь 2016 оны сүүлээр тэр хавцаа орчимд ямар ч гэсэн тэрхүү цүлт одоо байршуулгдсан бит байна гэж үзсэн байгаа. Тэгээ сонирхолтой зүйл нь юу вэ гэхэлээр дийлэн хүмүүс энэхүү битийг харьяагийнхан ямар нэгэн зорилгоор, ямар нэгэн зүйл тохиогоор ч юм уу те үйлдвэрлэлтэнд ямар нэгэн тохио өхийн тулд энэхүү битийг дэлхий дээр авчирсан байна гэсэн магадлууд гарч ирсэн байгаа. Тэгээ тухайн битийг олсон хүмүүс тухайн нутгийнхан одоо механикийн гэдэг ч юм уу те тухайн битийн хаягийг нь нууцсан байгаа. Яагаад гэвэл айгүй олон хүн ирээд бас шаваад бүх юм болох байх гэсэн утгаараа. Тэгээс нөгөө талаар энэ бит дээр очихыг хүссэн туршлагагүй хүмүүс тийш явах гэж байгаад ямар нэгэн байдлаар төөрөх ч юм уу те ямар нэгэн муу зүйл болох магадлал өндөртэй. Тийм учраас хэд за энэ ер хаягийн хүмүүс тэгээд яахан гэж үтсэн байгаа. Тэгээд нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр хитгэн хоногийн дараа нь 11 сарын 27-нд зарим хүмүүсийн харснаар бол дөрвөн хүн дөрвөн үйл мэд хүн тэрхүү битийг авч явсан гэсэн мэдээлэл гарсан байгаа. The mysterious monolith discovered in a remote canyon in Utah has disappeared. It's gone. This is all that's left at the site today, a base plate. Тэгээд бүр сонирхолтой нь юу вэ гэхээр тухайн одоо нутгийн засаг царгаанаас нь энэхүү битийг бол зөөх зөвшөөрөл олгоогүй. Энэхүү битийг бол бид нар ингээд зөөгөө гэдэг тийм мэдээлэл хийсэн байгаа. Тэг хүмүүс мэдээж гайхаад юм уу? Юу нэг өндөр төмөр дэлхийн зүйл гээд гарч ирээд юу танихгүй дөрөв хүн аваа явчихваа гэл тээ. Тэгээд ерөөдөө тэр Ютад байсан одоо монолитийн сургал алдарсан байгаа. Гэхдээ хамгийн сонирхолтой нь юу вэ гэхээр төд бүдлгүй яг ойролцоо төрлийн монолит руминг гинт гараад ирсэн байгаа. Acesta este monolitul de pe bâtca doamnei de la cetate. De fapt, monolitul este o tablă obosită pusă de cineva.
Тэгсэн чинь байж тээ. Тэр өмнө байсан монолит нь бас гинт алуу болоод тэгээд буцаад Америкийн Калифорнид дахиад монолит гарч ирсэн байгаа. Тэгээд гэсэн чи хэдхэн оны дараа Англид таны шинэ монолит гарч ирсэн байгаа юм л да. Тэгвэл чи хэдхэн оны дараа Пол Варшавы ойролцоо нэг хотод яг ижил монолит гарч ирсэн байгаа. Тэгээд цаашаа Лас Вегас, Нидерланд, тэгээд Франц бүр хоёр монолит ханас чим гараад ирсэн байгаа. Дэлхийн өнцөг болон болны монолит гарч ирээд энэ одоо юу вэ? Хүмүүс өөрсдөө хийж гинүү? Яаж энэ өөр нэг шалтгаан байна уу гэж ерөөдөө л ингээд шуугаад ихсэн байгаа. Тэгээ өөрөө сонирхолтой сэдвүүдтэй харьцангуй холбогдсон учраас тэгээ. Тэгээ би ерөөдөө ингээд ухаад байжсэн чинь төрүүний хамгийн ихний Юта дээр байсан монолит дээр очоод бичлэг хийсэн нэгэн ютубер залуу байт юм бэлээ. Ахгүй юм уу залуу мэдхгүй. Тэгээ тэр бичлэгнэр бол айгүй ойроос авсан байлээ. Тэгээ хэдүүлээ тэр бичлэгийг үзээд ерөөдөө бас дүнэлтэд хийе гэж бодлоо. All right. That's why you have contingency plans. Because that took me an hour and a half to find. And I thought it'd be easier. So I'm glad I had the backup plan. All right, y'all wanted the magnet test, so I didn't bring a strong enough one, but not sticking. Okay, those are the attempts. And then, let's see. So is it solid? Not solid. Sounds a little bit like a cardboard box. And then, you got rivets and handprints from probably from Diesel Dave going all the way up. And then it's three different panels. You can see there. So all the panels are separate and then riveted. Hollow, riveted, not magnetic. Тэгээд та нар харж байгаа ихний хэлцэнд бол ингээд ойрдноос харахад бол энэгүй бид бол хүний гараар дийсэн байх өндөр магадтай харагдчихээн. Тэгээ ерөөдөө юу гэдэг энэ монолит гэдэг зүйлийн түүх ингээд харах юм бол бас Space Odyssey юу лээ? Space Odyssey гэдэг нэртэй кинон дэр гард юм бэлээ. Бид киног нь үзээгүй. Гэтэ н ийм зүйл дэр гард юм бэлээ. Тэгээ дараа нь яасан гэхэлээ тэр Space Odyssey хэсгээс хэсэг шиг Симпсон нэг алдарт ирээдүг хардаг Симпсон хүүхэлтэн дээр бас энэ монолитын хэсгийг харуулсан байна. Тэгээ хэдүүлээ яасан юм бэ? Энийг хүн хийсэн байх хэрэг магадтай бол хин хийсэн байх вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Тэрийн асуулт нь хамгийн ойрхон төгөж очих хүн бол Джон Макрейг нэртэй уран баримлч байсан байна. Тэрхүү уран баримлыг харахад бол энэ тэнд үздэй байгаа энэ монолиттэй ойролцоо хэлбэрийн баримлууд бол бас нэлээ хийсэн байна. Гэхдээ энэ магадлын одоо магадлыг бууруулж байгаа нэг үйл явдал нь юу гэхээр тэр Джон Макрейган гэж уран баримлч 2011 онд нас барсан байна. Тэгэхээр хамгийн анхныхаа тэр монолит 2016 оны орчим байшуулагдсан гэж байгаа болохоор бас тэр магадл нэлээ бага магадтай болж та нар харж байгаа. Тэгээс үүдээ дахиад бас ингээ ухаас судлаа гэхээр сүүлд босон болохоор бас нэг мэдээлэл байхгүй байгаа. Ерөөдөө ийм монолит гарч ирлээ, тэнд гарч ирлээ, тэнд гарч ирлээ гэсэн мэдээлэл аа. Тэгээд бүр нарийн юм бол олдоогүй. Тэгээд та нар юу гэж байна? Энэ үнэхээр харь гаргийнхны хүн төрөлхтөнд илгээсэн ямар нэгэн дохио юу эсвэл юу гэдэг нь хин нэгний prank маяг юм уу те? Эсвэл зүгээр дөрүний сүүл ярьсан шиг хин нэгний уран бүтээл үү те? Өөр өөртөө сэтгэлээ коммент зэгт үлдээгээрэй. Энэ аппликейшн болохоор цаанаасаа хүмүүст локейшн өгдөг заа. Ямар нэгний байшил өгдөг. Тэгээд тэр байшил дээр хүмүүс очно штэ. Очхоор янз бүрийн сонь сонь юм олддог. Эсвэл амар амар газар л очдог. Зүгээр нэг бяцхан жишээ харуулъя заа. Газар л очсон чинь нэг 70 эрэг дээр очсон байгаа хөөхгүй юу? Тэгээд нэг юм хар цүнх олсон байгаа. Маргааш нь цагдаагийн газрын сайтн дээрээс тэр сайн цүнх вэ штэ. Тэр цүнх дотор хүний цогц байсан гэж бодож байна. Хоёр тал байж байгаа. Хойло өөртөө мэдэх цорга зарга байгаа. Яа ямар үзэх үү? За үзээ л да. Яач вэ? Яач вэ? Аа, итэр одоо засварчтай байгаа юм байна.
Тусгаар л зүйл аваад та тий. Тий да. Осч үзээ да бүр. Энд одоо нэг удахгүй юм тий. Бага маргаж өдөрт болчих. Маргаж өдөрт нэг хараад үзээ. Тий. Тэг боллоор нь тэгэл хойлоо. Орол үзээ. Тэр хүртэл тэгээд турбай гайс. Утгуулцгаа. Та айгүй дуртай болоод. Тасалт ах зүгээр те. Өрөөнд. Алуун дулаан энерги ажилтэн ч одоо. Яг бүтэ оруулахар жоохон клинч болох гэсэн юм аа гэж байгаа. Яг гоё. Яг гоё сансны хөшлөг гоё бүчглэх үү. Аа. Хэч хараад өсөж байгаа. Готорсон байна. Сансны. Мөсөө. Баг хийчихвэ шүү дээ. Байна уу? Танд оо. Сэрэл соч. А. Куу по зүг зүгэ. Би зүгээр талчсан гэв. Албаар. Коё кок. Хүмүүс аягүй дуртай байдаг. Аягүй хүүдтэй. Тэгээ аим шимжил хийж байгаа. Куу по биурэ. Аягүй аягүй. Гэн санаа зовоо залуу гоо энэ юм чи аим шимжлэг хийсэрээ галзуурчих үү те. Өөр аймаг нэг юм уу хэвчээ. Тэгээд солих хөвтө. Гүй. Гүй ихтэй санаа зов. За за за. Таны үүд мэдрэлнүүтэй болж байгаа юм да. Аим шимжлэг хийгээд айч уу айгаад өөрчлөлт орчтой шүү гэж санаа зовж. Арахгүй арахгүй. Арахгүй арахгүй гэж санаа. Чи тэгэхээр гайс. Эхлэн ажиллаа. Өнөөдөр 1000 битээр дуусгуулна. Randomatica гэдэг application болохгүй байсан. Өнөөх эвгүй баримтууд 21 дээр. Тэгээ одоо хэдүүлээ өнөөдөр Randomatica application-ыг татаж аваад тэгээд эхлэн ажиллаа дуусгуулно. Одоо хөл юма бэлдээ. Ямар ч байсан бас шууд шалтан нүцгэн гараад явж болохгүй. Камера бэлдэн. Битээр камера одоо тэнд хийсэн байна. Дрон аавн. Камера цэнгэлж байгаа. Батарейгаа цэнгэлж байгаа. Дроныхоо батарей цэнгэлж байна. Хэрвээ камерын батарей дуусвал утасаараа бичлэх юм яг нэг илүү утас цэнгэлсэн бэлдчихэйн. За гинэлчлээ. Ер нь бас нэлээд ач холбог зүйлсээр явж байгаа. Зүгээр энэ аппликейшн нь үнэн юм уу те та нар өмнө харсан янз бүрийн болдог эвгүй юмнууд олддог энэ утсан хаяг дээр нь те. Тэгээд энэ шинжилгээ хийснээс хойш бас юу өөрчлөгдсөн мэн хэдүүлээ харцгаая. Юу ч болохгүй ш магадгүй эсвэл байдал бүр оронгоор эргэж ш магадгүй. Тэрвэр мэдхгүй байна. Очиж л үзнэ. Тэгээд 1000 битээр л зүгээр хайшиж заасан зүгээр л чигээрээ шулуухан очоод явъя гэж шийдсэн. Зэ. Цаг нэрлээ. Залуу минь. Билнэ үү? Билнэ бэ. Залуу минь. Чи үргэлж билнэ штэ. Би бол билнэ. Та билнэ үү? Мянгач хизээлэл хизээ билнэ. Би ч билнэ л тээ. Application татчихав. Пат. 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 За татчихин. Одоо ажиллах байх гэж найдаж байна. Шууд open. Өмчө ажиллахгүй шүү дээ. Өмчө ажиллахгүй шүү дээ. За, random nothing гэ бүрийн үйл үг гарсан байна. Адал явдал та таны хөтлөх болно. Өмнө таны мэдхгүй байсан адал явдал их явдал руу таны хөтлөх болно гэж байна. За, quantum brain power буюу одоо бодит амьдралын хумсартай холбогдуулж, за их нарийн ширхэг бичсэн байна. Ерөнхийдөө л тархины хумсартай холбогдуулж одоо энэ хүү random nuts таны аялалд нөлөөлөх болно. За ямар ч нэгэн маш нарийн ширхэг бичсэн байна. Тархины ерөнхийдөө хумсартай холбогдуулж одоо энэ матери бодит амьдрал дээр гарч ирэх тэр үйл явдлыг хөтлөн гэж юм. Ерөнхийдөө. За радиус дотор ямар ч байсан хамгийн тохиромжтой
адал явдалтай хаяруу явуулах юм байна. Тэдэн километр метр гэж заасан. Тий заа заа уу яг одоо энэ чинь энэ дэр ингээ Бостон. Бостон шиг авсан мал Америкийн. Бостон шиг авсан байна. За ямар ч тэр радиус доторх ямар ч тохирсон тэр юурал одоо авайс гэж энэ аппликейшн алгоритм. За токен мокентэй бас. За шууд старт. За дарлаа шүү. За бичээд. А бүртгүүлэх юм байна. За бүртгүүлчих та ямар мэйлэр бүртгүүлэх вэ? Өөрөөх үндсэн мэйлэр бүртгүүллээ шүү би. За пүүх. Пүүх. Арайч. Арайч те. Тэнийг уншаад сууж яах вэ? 7 хоног уншаад сууж яагаад нэг орчуулж яагаад сайхан. Уншлаа. За уншлаа л гээд аваад одоо тэгээ дараа нь ямар нэг юм болов тэгээ одоо ингэ хөчнөл гэсэн үг штэ тэгээд аа. Уншсан зөвшөөрж байна гэлээ. За мэйл руу юу явуулсан гинэ? За локейшн аа. Үг үг. Өглөө шүү. За үг. За чи үг гэсэн шүү заа юу да. Болоо чам дээр шүү. За пад. За нотика. За нотификейшн. За нотификейшн авъя авъя. Нотификейшн бараа автуу. Тэгтээ энэ дээр бол авчи. За generate. Аномали гэсэн дээр юм болов уу? Blind spots гэсэн дээр юм болов уу? За шууд ингээл generate хийчихдэг үл. За generate хийж юм. За ад явдлаа бэлдээрэл энэ шүү. Clear your mind. За. Attract the power. Аномали. За. За яг очих уу? Энэ хаана байгаа бол? Ус мустай энэ хаана вэ гүй? We maps байгаа шүү дээ. А энэ дээр биш Google Maps дээр холбогдно. Google Maps. Наад нь 140 м. 0.8. Хүш, ийш очих хэстэй юм уу? За, ийш очих хэстэй юм байна. Би болохоор энд байна. Тэг энэ ч одоо хаана юм бэ? Аа, бүр цаашаа юм шүү дээ. Нүгүү тал руу шүү дээ. Тий, сайн жил өөрөө юм шүү дээ. Тэ. Дишээс ус мустай. Ийш ус мустай газар бид юм уу? Мэдхгүй шүү. За, энэ ямар ч юм нуур муур ус мустай газар л бол. Зааж ин эндээс бол тийм айхтар хол биш юм шиг байна. Тэгээд хойлоо шууд алхаад явчих. Алхаад явход бол нэг бас зайлшгүй биш юм байна. За энэ алхах чи эрүүл мэндийн сайн шин. Спорт ингэрэй явчих. Хойлоо чи нэр бас нэм хэлэхгүй. Франц 8 цагаас хойш хэрвээ явах юм бол цагдаа нь шалгаж байгаа. Хөл хоройо тогтооцсон байгаа. 8 цагаас хойш тэгээд хойлоо одоо дөрөв болох гэж байна. Тэгээд хойлоо 8-аас өмнө. 8-аас өмнө хойл ямарчсан ирсэн байх хэвээр. Юу ч болж исэн хойлоо 8-аас өмнө ирсэн байх хэвээр. Хойл зөрсөж болохгүй. За, бэлэн үү? Бэлэн мэл. Би бол бэлэн биш байна. Тэгээд ингэ цүгэндээ хийгээд аваад чинь хойл нь бие хамгаалах юм байхгүй. Надад бол гэрч ямар нэгэн зевсэг. Би нэг л хамгаалъя. Хойл нэг нь л хамгаалъя. Миний бие хамгаалагч бол чи. Чиний хол би. За. Нэг юм их спортоор хичээлдэг хоёр хүн байна да гайв үйлгүүлээ гэж бодоос. Яг чи болохгүй бол хурдан цухтаа нээс тээ бүр болохгүй бол. Би таныг арай гүйцэхгүй хөө. Цухтахт бол би бүр урд гараал гүйчих юм да. Цухтахт бол би чинь 3 дахин илүү хурдан гүй штэ. За за. Гайс. Гарла. Гадаа уулцгаа. Гадаа уулцгаа. За. За. Завж байгаа та. За тэр битүүр одоо ингээд гараад явж байна. Одоо эндээс нэг бас хөөрхө алсах юм байна ишээ. Одоо тэгээд хойлоо бол гялзан дүү гээс авах байх чинь. Гялзах асуудал багхгүй. Яг хожон хурдан алсах л явчих. Оройн сүм хангалттай амжих байх гэж бодож байна би лав. Хангалттай амжих байх тий. Асуудал. Одоо ингээд чигээр явж явж байгаа л нэг оймоогоор дайрах юм байна. Оймоогоор дайраад бас. Нилээ эвгүй газар явах юм биш үү? Юу нэл одоо энэ юун дээрс харж байгаагаар бол, map дээрс харж байгаагаар бол. Тэгэд ямар ч явцгаая. Тон гээ нүгүр яваад. Чигээрээ. Чаа. Кок. За за за. Хойлын цав цав. Та би цагаа. Гуталтаа гарч ирсэн хойлоо. Яа юу? Бурууд үгүй аа.
Яач юу? Дайрч. Дайрч юм лээ. Хүн болгоомжтой болно. Хач дайрх юм. Дайрх юм хоош. Ийм үл хоош. Отиш ямар? Машин хөдлөн байхгүй. Хөдлөн байхгүй л даа. Отиш ямар ч машин авах боломжгүй хөдлөн байхгүй. Зөвхөн алхаж л орох юутэй боломжтой юм байна. Ямар ч явах цай. Ялчгүй шил юм шиг үндэ. Биш ээ. Дайрах юм шиг үн заавал энэ үр дайрах. Чи та. Өксөх юм биш юм уу? Хайш. Чи та ямар гэж байгаа юм? Гэ. Ойрхон биш оо та. Юу? Юу вэ? Yes. Yes Christine л юу ах шиг үн, тэ? Аа. Шашны. Юу? Тэгэхээр газар ах шиг үн, тэ? Энэс ойрхон ямар ч үсэн. Энэ юу бол? Тэгэхгүй. Хотог юм аа. Хоч хотог байсан газар. Үгүй эндээс нэг юм. Аа? Аа, шиг юм. Чүбэ. Хотог байсан газар юм шиг байна. Үгүй нэр та. Та бүгд жижиг юм байна. Тэ. Хуучин шахалт шиг үнэ тий. Эсвэл хуучин шахалт шиг. Нүгэр нэг айл юм шиг. Чи. Хуучин айл юм. Мэдэх. Хм. Дээш нэг нуур байгаа. Тэг хойлоо нуур өнгөрөөл. Биш нуурны наах тал. Энэ дээш дээш. Хойл хангалттай амжих юм байна уу? Нар мод арайж байгаа. Агуур агуурч авч байгаа юм лээ. Дэлхий зүгээр тойрчлаа штэ. Одоогийн хойгийн хүн зүгт тийш байгаа байхгүй юу? Тэг ин тэр энэ ердөө энд нуур байгаа байхгүй юу? Гол тэр. Тэр яаж тийш яаж? Яг тийм л юм. Яа, энэгээр А ти там бе. Я. Он стеше. Антиме. Вот он что. А. Я. Юу? Хочешь шарил байсан юм бэ? Шарил ба. Тэг. Мэдгүй нилийн дээр үйн л. Ганцаараа энэ ганцхан юм юу? Блок юм шүү. Зүр блок юм болоо. Барилгын блок юм болоо. Мэдгүй. Бүр ногорчл. Энд юу хийж явж байгаа юм бол зураараа заасан байсан ямар ч байсан. Тийм дүүл одоо ойрхон байна гэсэн үг. Юрдээ дахиад жоохон ийшээ явбал. За одоо хоёул баг ирсэн шүү дээ. Одоо ингээл чигээр нэг 100 м явбал орчин гол нь нар цаг хэд болж байна? Одоо нар удахгүй жарах гал. Удахгүй жарах гэж нэг. Бор орох гэнэ. Бор орчихно гин. Бор орчихно.
гинт бороо орчлоо шүү. Харин тий. Яг ирэхэд төгсөн чинь шууд бороо орчлоо хараа. Тэгээд яа юу? Та яа юу те? Сайн шуунууд гинт. Харин амар гинт хөдлөлтөө. Ийм зүйлс чих юм. Хараа, хонгот өвчин. Hello. Hi. Одоо чи чи юу болж байна? Нэг шоу болсон чинь. Бороо нэмсэн шүү дээ. Тэ гайс. Ирчлээ хэдүүлээ. Яг энэ хэвчлээсэн тий? Тий, яг энэ дээ. Чимдам юмдам бол халах. Зүгээр л газар. Энэ зүгээр л ийм газар байна. Тавх хааж байгаа. Гэгээ тасарсан учраас юм хайж байж болохгүй байна. Янз бүрийн болохгүй. Яг чи ирснэ ч ойлгохгүй байна. Яг одоо юм байдлаар. Юу ч хайж ирснэ ойлгохгүй. Чи юу гэж бодож байна? Тэгэхээр газар нь болцсон гэдэг юм. Сүнлээ. Тавдаг. Гадаргоогоор юм алга. Тэгээ зөв ямар ч үс энэ хэд бол тим юу алга гайс ямар ч ихний ээлжийн 1000 битүүрийн авсан хаяг бол ингээ ирчлээ яг энэ байна яг миний зөвхөж байгаа юм шүү дээ чи юм гарч ирэх гэдэг үү дээ яг энэ таарч нэг хаяг бол яг энэ модны энэ хажууд маань үү иргэн тойрноор ийшээгийн нуур байгаа тэгээд миний арт бүр тийшээ айлууд байгаа Айлууд харагдаж байна мэрсэр. Энэ юм л байна. Юу малах? Тадид харихуу та. За хари доо доо. За том зөв ямар сан үйдээ хоосонгүй. Аппликейшн ямар ч тийм эвгүй биш хийг ямар ч тийм. Үгүй ч авах. Одоо ч үгүй. Энэ үгүй л байлаа. Тэ. Энэ үгүй лөө. Аа ийш тэт зөв зөв. Би одоо гит осч жаад уулцацгаая. Тэгээд түр зүр баяртай гайс. Бай, би харагдаж байна уу? Aliens exist and President Trump knows about it. We are not alone in the universe. Are aliens real? A former Israeli space official says he has proof. He's claiming that there is a quote galactic federation. За одоо хэдүүлнийх нь ярьсан дэв түрүүний ярьсан дэвтэй бас бага зэрэг холбогдохороо. Тэгээд хэдүүлээ ингээд ерөнхийдөө зургийг томоор харах юм бол түүлийн 100 жил магадгүй 1000 жил нэгэн асуултдаг бол тавьсаар ирсэн. Энэ болохоор ямар асуулт вэ гэхээр хүн төрөлхтөн үнэхээр огторгуй ганц суу тарифын гэж байдгүй харь тариф ингээд бид нар ингээд яриад идэг ном судар кино юу гэдэг нь те юм юм дээр л энэ харь тариф гэдэг зүйл гардаг. Тэгээ би ер нь хөвдөө ч гэсэн энэ харийнхан гэдэг сэдвэр ер нь бичлэг хийх дуртай ярилцсан аягүй дуртай яг энэ миний хувьд бол аягүй сонирхолтой сэдв. Тэгээ та нар гэсэн санаж байгаа бүр нэгэн дээр үед эвгүй баримтууд 2-3 дээр би Канадын батлан амлахын яамны сайд нь хүртэл энэ харь тариф гэдэг зүйлийн талаар ярьжсэн бүрэн бичлэгийн хүртэл хэдүүлээ үтсэн. A document was prepared which concluded that at least 4 species had been visiting Earth for thousands of years. Finally say that there are live ETs on Earth at this present time and at least 2 of them probably working with the United States government. Other species that I learned about not too long ago was called the tall whites. Тэг түүнээс хойш эвгүй баримтууд 10 дээр хэдүүлээ Phoenix-ийн гэрлүүдгээ бүр 1997 онд бас ингээд айгүй олон хүмүүс бичлэг авч ирсэн тэнгэр дээр гарсан одоо үл мэдэх нэстэг бий те гэрлийн талаар хэдүүлээ ярьж ирсэн.
Тэгээс үүл эвгүй байрлууд 18 дараа юу гэдэг Америкийн цэргийн хүчнийхэн одоо энэ үйл мэдэх нэстэг бий гэм бичлэгийг бол яг жихэн гэдэг хүлэн зөвшөөрсөн. Тэр талаар бол хэдүүлээ бичлэг нь үзээд ярилцныг бол таанар санаж байгаа. There's a whole fleet of them. Look on the SA. My gosh. They're all going against the wind. The wind's 120 knots to the west. Тэгээ яагаад өмнөх одоо юу гэдэг хайр гэрийнхэн талаар ярьж исэн сэдвүүдийг гаргаж ирээд байна вэ гэхээр одоо саяхан дэлхий зосроос ингэж хэлт болохоор дөнгөж саяхан шүү 12 сар гаргаад баг нэгэн үйл явдал боллоо. Тэр юу болсон бэ гэхээр Хаид Ишэд гэдэг нэртэй Израилийн Батлан малхан яамны сайд байсан хүн дээрээс нь агарын аюулгүй байдлын албанд 30 жил ажилласан энэ хүн хайр гэрийнхний талаар хэд хэдэн ностой мэддэл хийсэн байна. Тэр яасан бэ гэхээр энэ хүн Эдиод Ахаронод гэдэг нэртэй сүнд ярьцлага өгөхдөө хар ярихын гэж байдаг. Мөн Америкийн одоо экс ерөнхийлөгч Дональд Трамп бол энэ талаар мэдж байгаа гэж хэлсэн зүйлийг ярьсан байгаа. Тэгээд түүнээс гадна Galactic Federation буюу Galactic-ийн холбоо гэж одоо ийм холбоо байдаг. Тэгээд энэ хүн холбоо нь дэлхий дээр одоо Америкийн цусны газартай зарим тохиол нэгж хамтарч ажилладаг талаар ярьсан байгаа. Мөн ярьлаа үйл мэдэх нэстэг бийтүүдийн талаар бол мэдээлүүдийг чандан нууцлж ийсэн. Тэгээд шалтгаан нь юу гэсэн бэ гэхээр хүн төрөлхтөн бол одоогийн байдлаар бэлэн биш. Яагаад одоо маш их хэмжээний үүмэн сам уу юу гэдэг хүмүүс зүгээр зочирдолд орно гэсэн утгаараа энэ хүн мэдээлүүдийг нууцлдаг гэсэн байгаа. Үүнээс гадна Хаид Ишэд юу гэж ярьсан бэ гэхээр харийнхан ч гэсэн мөн адил хүмүүсийг өнөрч байгаа. Тэгээд тэрний шалтгаан нь юу вэ гэхээр the fabric of the universe буюу одоо ертөнцийн материалын судлах тэр зорилгоор хүмүүсийг ч гэсэн судалж байгаа гэж ярьсан байгаа. Aliens exist and President Trump knows about it. That's according to Israel's former space security chief. In an interview with an Israeli newspaper, he said, "The aliens have been waiting until today for humanity to develop and reach a stage where we will understand in general what space and spaceships are." Тэгээд түүнээс гадна юу гэж ярьсан бэ гэхээр Америкийн сансар судлалын харьяантай одоо гэрээ тохирцоо маяг юм хийж одоо тэрхүү гэрээнд юу тусгацсан байх гэхээр Марсын одоо Марс гаригийн газар доор бааз барих талаар одоо ийм гэрээ хийж ажиллаж байгаа гэж одоо энэ хүн бас ярьсан байгаа. Тэг мөн одоо сондөр юу гэж ярьсан бэ гэхээр харийнхныг хүн төрөлхтний яг сансар болон сансрын хөлгийн талаар хангалттай мэдлэгтэй болохыг хүлээж байгаа гэсэн байгаа. Well, the good news is that he claims an agreement has been reached between the US government and the aliens. A contract to do experiments here. There's also, he says, a secret underground base on Mars where there are American and alien representatives. Тэгээ та нар бодлоо ийм том алтан тушаалтай байсан хүн одоо дүнгийн сай сондөр ийм ярьцлага өгсөн байна. Тэгээ одоо ингээд юу нэгэд анзаараад хаад 10-20 жилийн өмнөх за 20 жилийн өмнөх хайш юу нэгэд ингээд 10-10 жилийн өмнөхтэй ингээд харьцуулахад харийнхны талаар ярьсан хүмүүсийг бас учиргүй тийм галзуу гэдэг одоо категорид оруулдаг байсан одоо тэр бол болсон байна. Би анзаараад талаар айгүй мэдлэгтэй ухаантай гэж хэлж болохоор хүмүүс бүртлийн хар гариг гэдэг одоо энэ сэдвүүд дээр бол айгүй нээлттэй чөлөөтэй ханддаг. Тэгээд та нар дөнгөж цаагийн сонд өгсөн ярьслыг сонсоод нэг зүйл санаач орсон баг. Тэр нь болохоор юу вэ гэхээр эвгүй баримтууд 3 дээр гардаг тэр Канадын тэр ухагтчийн ярьсан зүйлтэй айгүй нийц чаг та нар харж байгаа. Тэр бас жоохон эвгүй тийм үү хойлоо дурсахтай. Энэ хоёр баг ойрч насных баг шүү. Энэ хоёр хойлоо одоо өөртөө энэ том орны Батлан малхан яамных нь байд байсан гэж бодохоор учруу юу гэдэг юм зүгээр нэг пранк хийхээр гарууд шиг бол сонсохдохгүй байх. Тэгээ би өөрөө ч гэсэн хувьдаа энэ талаар айгүй нээлттэй ханддаг. Ингээд оршлон хорвоо ертөнц энэ одоо агуу том орн зайтай байх чинь бид нар бол ингээд хүмүүс өөртөө ганцаараа амьд бийт гэж бодох нь бас магадлалын хувьд л жоохон бага тий. Тэгээ энийг бол яг ингээд хүмүүс янз бүр ярьдаг л та боломжтой зүйл энэ ямарч боломжгүй гэж. Тэгээ ер нь ингээд хэдүүлээ ингээд зургийг ингээд томоор харах юм бол ер нь боломжтой зүйл гэж юу юм бэ? Боломжгүй зүйл боломжтой боломжгүй зүйлийг хэн тодорхойлт юм бэ? Чин одоо юу гэдэг нь 20 жилийн өмнө 15 жилийн өмнө ч юм уу тий хин нэгэнд өнөөдрийн шиг хүмүүс хаасандаа байгаа төөрөмжөөс дэлхийн одоо хаач байсан шууд нүүр нүрэ хараад ярилцах боломжтой болно гэж хин нэгэнд хэлсэн бол тэр хүн бол чин галзуу юм тий боломжгүй гэж хэлэх байсан баг тийч байтугай хэдхэн жилийн өмнө бид нар зүгээр л гадагшаа гадаадын орн руу уцаар явахдаа мөнгө төлж картаар ярддаг байсан тийм үү тэрнээс өмнө гэх юм бол юу гэдэг одоо ингээд хэдэн зуун жилийн өмнө дэлхий бөөрөнхий гэж хэлсэн хүн баг галдуугаараа дуудуулж
бараг таас болох байсан тийм үү. Тэгэхээр юу хийх гээд байна вэ гэхээр өнөөдөр юу гэдэг юм магадгүй галзуу гэж дуудулж байгаа хүн маргааш тэр хүний зүв болох зүв одоо байх магадлал би тийм үү. Тийм учраас юу гэдэг юм маш олон талаас харж үзэх хэрэгтэй. Миний ганц урайлдаг зүйлсийн нэг тийм хүний сэтгүү юу гэдэг өөрөө ийм угаасаа л ийм өнөөдөр учраас бас ингэж өргөлж гадагшаа зүйлийг илэрхийлж яадаг. Тэгээ тэр утгаараа ч гэсэн би цаашдаа ч гэсэн ер нь иймэрхүү гоё сонирхолтой мэдээлүүд харих гарихны талаар ч юм уу те мэдээлүүд тарах юм бол чөлөөтэй суваг дээр ярилцах болно. Тэгээ магадгүй юу гэдэг нэг өдөр би 40-50 нас хүрсэн YouTube суваг дээр хараа би танарт хэлсэн байх зэрэг зогсож явах чинь юм бэл үү? Хин мэдлээ. Тэгээ зүгээр л ойрын чих юм бол 2020 хүндрэлтэн хөвд маш том бид нар түүхэн гэрч болж гээ. Тэрвээ жил гарны өмнө хүмүүс хоорондоо маскгүйгээр харьцахаасаа айцтай болно гэж хэлсэн бол итгэн гарч ирэх байсан болов 2012 жилийн өмнө. Тэгээ тэр удаараа гэсэн хэдүүлээ нилээ хүндхэн жилийн өнгөрөөлөө цаашдаа ч гэсэн 2021 онд хинт юу болохыг хинч таашгүй. Тийм учраас амьд минд байгаа энэ хорон мөч бүрээсээ хэдүүлээ таашаал аа гэж урайлмаар 2021 онд дэлхийн ертөнд буцаад энгийн байдал руугаа шилжиж ирсэ гэж найдаж байна. Энэ бүхэн бол биднээс шалтгаална. Энэ баг 2020 оны миний сүүлийн бичлэг гэж магадгүй. Тэгээж урт урт юм яриад авах хэрэгтэй. Тэгээд ер нь 2021 онд бол бид нарт юу ч болж магадгүй. Тийм учраас тохиолдох зүйлтэй бид нар өөртөө бэлтгэх ёстой. Оюун санаагаа бэлтгэх хэрэгтэй. Бие баялгаараа бэлтгэх хэрэгтэй. Өөртөө апдейт хийх хэрэгтэй. Тэгээд апдейт сурах санаарч байгаа хүмүүс дэлхийн үндэснэр рүү ороорой. Тэгээд бүгд 21 оноо сайхан ухтж аваарай. 21 онд улам гоогой контентуудаар уулзах гэж найдаж байна. Бас лайк даар subscribe хийхэд битгий мартаарай guys. Хийх юм мартачих. Тэгээд нийт жилийн дараа уулзцгаая. Түр баяртай.